нэг хэсэг нь их сайн гэрээ хийгдсэн гэж ярьдаг, нэг хэсэг нь маш муу гэрээ хийгдсэн монголчууд ирэх шохирч байгаа гэж ярьдаг аа. Тийм болохоор олон нийт бас бид нар үнэн зөв буруу зөрүүтэй мэдээллийг бас нэгдсэн ойлголт өгөх ёстой. Оюутлын гэрээ бол өнөөдөр Монгол улсад ашиггүй байгаа. Монголчуудын ирэх шиг хангуулах, Монгол улсын одоо ирэх шиг хангах юм шаардлага байгаа. Энэ үднээс улсын их хурлын гишүүд одоо нийлж бас асуулга тавьсан. Тэгэхээр тодорхой хэдэн асуулт асуух гэж байгаа. Өнөөдөр яг оюут толгоо ордоос хэдэн тонн, хэдэн мянган тонн одоо зэсийн баяжмал гарч байна. Мөнгөн дөнгөөр тоон одоо бит хэмжээгээрээ. За Эрдэнтеэ сус тийм үү, хэдэн мянган тонн зэсийн баяжмал гарч байна. За мөнгөн дөнгөөрээ, за мөн одоо бит хэмжээгээрээ. За үүнээс улсын төсвөст татвар хураамж төлбөр байдлаар Эрдэнтеэс одоо жилд хэдэн төгрөгийн төсөв орвоо 2020 он жишээ ярих юм бол миний сонсноор нэг их нэ гэж ярьж сонссон. За тэгвэл яг оюутлогоос хэд орсон бэ? Оюутлогоос татвар төлбөр хураамж хэлбэрээр улсын төсөвт хэдэн төгрөгийн орлого оруулаа. За анх бид нэр гэрээ байгуулж явах үед оюутлогоо гэрээг ярьж явах үед бол нийт одоо өрөөгөөжийн 71% нь монголчууд хүртнэ. 29% нь одоо тийм үү гадны хөрөнгө оруулагч нь оюутлын хөрөнгө оруулагч нь хүртнэ гэж ярьж байсан. Өнөөдөр бодит байдал дээр ямархуу байдалтай байна вэ? 2050 он гэхэд бид нэр өрөөгөөж хүртэх нь бүхэл одоо 22 тэрбум долларын өрөнд орчно гэж яриад байгаа. Энэ үнэн нь худлаа юу? Энэ дээр тодорхой хариулт өгөөч. За мөн одоо дараагийн асуудал нь эрчим хүчний төлбөрийн асуудал ярих гэж байгаа. Маш олон сая долларын төлбөрийг одоо гадагш нь төлдөг, хятадроо төлдөг гэж ярьдаг. 5-7 цахилгаан станц барьж оюутлын одоо эрчим хүчийг дотоодоо сангах юм үүрэгтэй. Энэ ажил маань яагаад явахгүй нэ? Хэдэн доллар гадагшаа бид алдаж байна вэ төлөхгүй? Эрчим хүчний төлбөрт. За тодруулчих юмсан. Цагаас өнгөч. Бямцах шүүнд юм л дээ. За Дубан гэрээний асуудал яригдж байгаа. Тэгээ Дубан гэрээг цуслахаар болсон уу, цуслахааргүй болсон уу, юу болсон бэ? Энэ тал дээр одоо хөрөнгө оруулалттай уулзахдаа тодорхой ямар асуудал яригдсан бэ? За хөрөнгө оруулалтын гэрээг одоо сайжруулах талаар одоо бодиттоо ямар одоо үр дүнгууд гарч байгаа вэ? Сая бол ерөнхийдөө юм ярьчлаа. Тэгэхээр тодорхой үр дүн гарч ирэх нь гарахгүй байна уу? Үр дүн гаргахын тулд монголчууд бид яах хэрэгтэй вэ? Нөгөө зис сайжруулах үйлдэл бас бид ярьж байгаа. Зисийн баяжмалаа түүхээр гадагш нь гаргаад байдаг. Баяжмал хэлбэрээр нь тэрний орон зис сайжруулах үйлдэл байгуулад тэр цэвэр зис гаргаад тэр цэвэр зисээрээ эцсийн бүтээгдэхүүн бол Монгол улсад маш одоо нэмээ үүртэх бий болноо. Маш олон мянган ажлын байр бий болноо. Энэ талаар одоо бас ямар ажлууд хийгдэхгүй байна? Хизээ хийгдэхүү? Яагаад хийгдэхгүй байна? Эдгээр асуулт тодорхой асуулт хариултаа авъя. Тодорхой хариултаа. За, Ямбаатар сайд. За, би Бямцөгт гүшүүний асуултанд хариулъя. Би зарим нарийн тоог манай энэ холбогдох Эрдэнэс оюутлын болон бусад хүмүүс хариулах байхаа гэж бодчих. Би ерөөсө хоёрхан тоо хэлье Бямцөгт дараа. Нэгдүгээрт оюутлын хөрөнгө оруулалтын гэрээгээр Монголын тал тодорхой төрлийн татваруудыг тогтворжуулсан. За энэний хамгийн том тогтворжуулалт юунд дэр өрштгөөл ашигт малтмлын нөөц ашиглахны татвар буюу амнатыг бид нэр оюутлогоо дээр 5% одоо ингээд үндсэндээ цоожилцсон. Өөрөөр хэлбэл нийт одоо гарч байгаа баялгийнхаа 5% нь бид нар амнат авч байгаа л гэж та ойлгож байна. Өнгөрсөн 2020 оны улсын төсөвт төвлөрүүлсэн орлогыг бид нар бас ажлын хэсэг дээр үзчихсэн нэг ойролцоогоор нэг 130 орчим сая долларын ийм татврыг төвлөрүүлсэн гэж харагдсан. Энэ нь өөрөөр хэлбэл амнат болон нөгөө суутган тооцох тодорхой төрлийн татваруудын нийлбэрээр нэг 130 орчим сая доллар буюу нэг 500 орчим тэрбум төгрөгийн татврын орлогыг төвлөрүүлсэн гэж ойлгосон. За бид нар оюутлын энэ төслийн танилцуулгыг одоо Ганбаатар гишүүн бид хэд очиж танилцал суухад 2013 онд энэ уурхай ашиглалтанд орсноос хойш үндсэндээ нийт одоо тэр олборлуулалт зохих анх нөөц батлагдсан нөөцийнхөө нэг 9 орчим хувийг ашиглаж яана гэсэн баха. Тийм одоо 9 орчим хувийг ашиглаж яана гэсэн юутай байгаа. Энэ дээр нэмж хариулах бах. За Эрдэнтеийн тухайд бол та бүхэн мэдж байгаа энэ өөр татврын нөхцөлтэй. Татврын ямар нэгэн тогтворжуулалт байхгүй, өсөн нэмэгдэх татврын тогтолцоотой, өөрөөр хэлбэл 5000-аас дээш тед, 6000-аас дээш тед, 7000-аас дээш тед гэдээ өсөн нэмэгдэх татврын югаар явж байгаа. Эрдэнтеийн одоо юуны өсөн нэмэгдэх татврын
хувь хэмжээ 2000 за 21 онд амнатад 115 ашигт малтмлын нөөц ашигласны ашигт малтмлын нөөц ашигласан ноогд ашиг гих мэт ингээд тооцоход 21 онд 850 сая долларын 850 сая 21 онд нийтдээ өс нэмэгдэх болон 9000-аас дээш гарахаар 5 дээр нэмэх нь 15 буюу нийт 20% амнат авчих Эрдэнэт. Ингээд ирэхээр бол энэ хоёрын хооронд нэг нь 5% төлж гээ. 9000-аас дээш болохоор нэг нь 20% төлж гээ. Нөгөөх нь 10000 хүрсэн ч 5% төлж байгаа учраас Монгол улсад ашигт малтмлын нөөц одоо нөөцийн тэр татвар төвлөрүүлэлт тэр ийм Ажилч хэсэг нэмэх юм бэ юу? За 22. За өдрийн мэнд Түмэнцэгт Эрдэнэ сая удирдлага компани гүйцэтгэх захирал Бямц цагт гүшүүний асуултанд хариулъя. За оюутлогоо төсн 2013 онд үйл ажиллагаа явуулж ил уурхаа баяжуулах үйлдвэр ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээд өнөөдөр 20 оны байдлаар 1 сая 241 мянган тонн зис за 2 сая 523 мянган 2 сая 523 мянган унц алт. Тэ. 20 оныхын яг Эрдэнтийн тоон бол алгал байна да. За нэм Ямбатар сайд. За би хариулъя. Энэ 2013-аас 2019 оны хооронд хоёр үйлдвэрийн харьцуулсан юм бүтээгдэхүүн олборлсон байдлыг бас харьцуулсан юм юу байгаамаа. За энэ хугацаанд Эрдэнтийн уулын баяжуулах үйлдвэр нийтдээ 4 сая 531.8 мянган тонн баяжмал олборлсон байгаа энэ жилүүдэд. Зис үнээс зис 1 сая 36.4 мянган тонн мөнгө 347.6 мянган тонн молибден 20.1 мянган тонныг Эрдэнтийн уулын байжуулах үйлдвэр эдгээр жилүүдэд олборсон байна. Энэ 6 жилийн хугацаанд. Тэгвэл оюутлогоо баяжмал 5 сая 305.4 мянган тонн зис 1242.5 мянган тонн за алт 77.1 тонн мөнгө 239.1 тонн гэсэн ийм байдалтай одоо юу олборлт хийсэн байгаа. Эрдэнтээр нэг сонирхолтой зүйл харахад бол ерөөс алтны олборлт хийдэг. Өөрөөр хэлбэл дагалтдах элементээр нь алт олборлогддог. Тэгвэл оюутлогоо төр дагалтдах одоо элементээр нь алт олборлогдж байгаа юм. За тэгээд энэ хоёр дээр ямар төрлийн татварууд явагдж байгааг бол ерөөсө оюутлогоо 5% төлнө. Эрдэнт бол 5 дээр нэмэх нь 9000-аас дээш давхаар 15% буюу нийтдээ 20% одоо татварын орлого төвлөрүүлж байгаа энэ хоёрын хооронд асар их зөрөө гарч байгаа. Эрдэнэ цагтаа ойлгох байраа. Ойлгох мэдгүй. Олборлолтын хэмжээ аудит, маудит, сагуугийн тайлан байлна. За 23. За Бямцагт гишүүний асуултанд хариулъя. Оюутлогоо компани бол 2020 онд нийт 350 тэрбум төгрөгийг одоо яг улсын төсөвт татвар хураамж төлбөрээр төлсөн гэсэн мэдээлэл бол байна.
Тэгээ оюутлаг компани 2020 онд ил хурхаас нийт олборлолтын одоо борлуулалтын орлого 1.1 тэрбум Америк доллар байна. Тэгээ ил хурхаас нийт олборсон хүдрийн биетийн хэмжээ нь 149 сая тонн жисийн байжмал 182 сая унц алт экспортод гаргасан. Тэгээ 2021 оны 1-р улирлын борлуулалтын орлого нь 526.5 сая Америк доллар болж өссөн. Тэгээ 1-р улиралд 45449 тонн зис 145656 унц алт олборсон гэсэн мэдээллийг өгсөн байна. Тэгээ 2010-аас 19 оны нийт одоо яг оюутлаг компани одоо яг өнөөдрийн байдлаар одоо улсын төсөв төлрүүлсэн татвар хураамжийн хэмжээ бол нийтдээ 3.8 төгрөгийн төгрөгийг орон нутгийн болон улсын төсөв төлсөн. Үүнтэй харьцуулахад 2010-аас 2020 онд 2.8 орчим тэрбум Америк долларыг Туркос хил болон Рио Тинто компаниудад харилцан хамааралтай компаниудад менежментийн төлбөр баталгааны шимтгэл хувьнийлэгчдийн зээл хэлбэрээр төлсөн байдаг. Тэгээд үүнтэй холбогдуулаад яг тэр зээлийн одоо яг Монгол улсын одоо 34% бол зээлээр санхүүжүүлж байна. Зээлийн одоо яг энэ 34% зээлээр санхүүжүүлж байгаа нийт одоо Монгол улсын одоо төлөхтэй туркосил компани төлөхтэй төлбөр маань 2.2 тэрбум Америк доллар болсон байна өнөөдрийн байдлаар. Тэгээд оюутлагын төслийн гүний уурхайн бүтээн байгуулалтын хугацаа хойшлсон зардал их хэмжээгээр нэмэгдсэний улмаас бас санхүүгийн наривчлсан тооцооллыг Рио Тинто компани 2020 оны 12 дугаар сард олон нийтэд мэдгдсэн. Тэгээд энэхүү тооцоолоос харахад бол 2051 оны хүртэл Монгол улс 34% ноогдох ноогдол ашиг авахгүй харин энэхүү одоо 34% санхүүжүүлж байгаа зээл маань 22 тэрбум болж өсөх одоо дүр зурагтай байгаа. Тэгээ энэхүү санхүүгийн тооцоолыг бол Rio Tinto компани бол техник эдийн засгийн үндэслэлтэй харьцуулахад хамаагүй илүү наривчлсан тооцоол гэж хэлж байгаа. Тэгээ энэхүү тооцооллын дагуу бол энэхүү тооцоолт нь гэхдээ өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа гэрээнүүдийн хувьд хүрээнд хийгдсэн. Тэгээд яг энэхүү тооцоолоос харахад бол ерөнхийдөө 2051 оны хүртэлх хугацаанд оюутлагын компани манай 34% ноогдох ноогдол ашигт энэхүү зээлийг одоо эргүүлэн төлөх хэмжээнд хангалттай хэмжээний ноогдол ашиг хуваарлахгүй тэгээд энэхүү одоо зээлийн одоо хүү хоригдлагдаад хүүгээс хүү тооцогдоод ингээд хоригдлагдсан улмаас 22 тэрбум хүртэл одоо төгрөгийн одоо долларын 22 За Нямбатар сайд. За би бям цогт гүшүүний асуусан асуултанд нэг маш тодорхой би сүүлийн 3 жилээр нэг тоо хэлээх яа гэсэн. Тухайлх юм бол Эрдэнэт компани Эрдэнтийн уулын байжуулах үйлдвэр 2018 онд 601.4 тэрбум төгрөгийн татврыг улс нийслэлийн улс орон нутгийн татвар төвлөрүүлсэн бол мөн 18 онд нь оюутлагын 391.4 тэрбум төгрөгийг төвлөрүүлжээ. 2019 онд Эрдэнтийн уулын байжуулах үйлдвэр 861.8 тэрбум төгрөгийг улс орон нутгийн төсөв төвлөрүүлсэн бол яг үүний одоо 50% буюу Эрдэнэт 433 тэрбум төгрөгийг орон нутг улсын төсөв төвлөрүүлжээ. 20 он өнгөрсөн 20 онд Эрдэнэт 938.4 тэрбум төгрөгийг улс орон нутгийн төсөв төвлөрүүлсэн бол оюутлагын компани 418.3 тэрбум төгрөгийг төвлөрүүлсэн байна. За энэ хоёр компани олборлж байгаа баяжимлын одоо гаргаж байгаа баяжимлын хэмжээг харьцуулж үзэхэд баяжимлын тухайд бол юу зэсийн цэвэр баяжимлыг 2015 онд оюутлагын 877,000 тонныг баяжмал олборсон бол Эрдэнэт 595 тонн 2016 онд Эрдэнэт 657.4 олборсон бол оюутлагын 904.6 17 онд Эрдэнэт 651.8 олборсон бол оюутлагын 795.4 18 онд
Эрдэнд 639.9-ыг олборсон бол оюутлаа 796.8, 19 онд Эрдэнд 639.8 мянган тонн баячмал олборсон бол оюутлаа 763.8, өнгөрсөн 20 онд Эрдэнд 642.2 мянган тонныг олборсон бол оюутлаа 752.9 мянган тонн. Ингээд энэ хүснэгтээс харахад дийлэн санхүүгийн жилүүдэд оюутлаа төсөлөл зэсийн баячмлынхаа олборлолтын хэмжээгээр Эрдэнтэс илүү явдаг. Төлсөн татврын хувьд бараг 50% одоо бага татвар төлдөг. Тэрний бодит шалтгаан нь юу вэ гэвэл нөгөө 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээгээр оюутлаа төсөл зөвхөн амнаатаа 5% л одоо төлж байна гэж тогтворжуулсан. Эрдэнт бол үн өсөхийн хэрээр амнаатаа өснө нэмэгдэх татвараа төлдөг. Жишээлхэд одоо бол зэсийн үн 100,000 дээр ирсэн байгаа үед бол За, Батман Богинбатар нэгш.